газраас төсвийн тодтолтой уйлдуулж 7 хуулийг яг дагалтуулж өргөн барьсан байна. Тэгэхээр энэ 7 хуулийн нэг нь бол одоо энэ тендерийн хуулийн зохицуулалттай холбоотой ийм залт өчтөр төсвийн банкны хороон дээр бас яг үд ойлголцол гарсан болов уу гэж би ойлгосон. Тэрнээс биш манай улсын хурлын гишүүд одоо шинжилгээ ухааныхаа эсрэг дэмжихгүй гэсэн ийм санал гарах нэг ч гишүүн би энэ танхимд байхгүй гэж ойлгож байгаа. Нэг ч гишүүн. За тэгэхээр одоо үндсэндээ бол ингээд энэ сүүлийн шинжилгээ ухаан одоо яагаад ингээд ийм улс орныхоо хөгжлийг дэмжиж чадахгүй хэмжээнд хүрсэн юм шиг нийгэмд ийм ойлголтууд төрүүлсэн бэ гэвэл төр өөрөө бид нар л төрүүлсэн юм байлээ. Бид нар төрүүлсэн. Тэгэхээр 90 онд бид нар Монгол улс 60,000 эрдэм шинжилгээний ажилтнтай байсан 90 онд. Дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 1% бид нар шинжилгээ ухаан технологийн салбарт зарцуулдаг байсан улс 90 онд. А гэтэл бид нар өнөөдөр нийт эрдэмтдийн тоо эрдэм шинжилгээний ажилтнтай доо дөнгөж 1450 эрдэм шинжилгээний ажилтнтай. А төрөөс өнөөдөр шинжилгээ ухаанд зарцуулдаг мөнгө дотоодын нийт бүтээгдэхүүний 0.01% төрөхгүй одоо ийм хэмжээнд хүрсэн байна. Бид нар 1 сая хүнд ногдөг эрдэмтдийнхэн тоогоор даруй одоо манайтай ойр хөгжлийн ойролцоо улсуудаас даруй 5 дахин, 6 дахин, 10 дахин одоо бага болсон байна. За тэгэхээр энэ яагаад ийм нөхцөл байдал үүссэн юм бэ гэхээр энэ төрийн үйлчлэгийн тендерийн хууль бол яг энэ шинжилгээ ухааны хөгжил дэвшилт бол чөтөр төшөө болсон ийм хууль болж одоо олон жил явлаа. Өнөөдөр шинжилгээ ухааны байгууллагууд, судалгааны байгууллагууд, хүрээлэнгүүд, эрдэм шинжилгээний ажилтнууд олон жил хийсэн өөрийнхөө инновац патентуудыг улс орныхоо хөгжил дэвшилт одоо оруулах энэ хувь нэмрүүдийн боомлсон. Дунд нь одоо ийм сүнхний чавчаа компаниуд одоо гарч ирж ийм тогтолцоонд одоо бид нар түлхсэн байна. Ягагтвэл нөгөө төрийн байгууллагууд, төрийн өмчлөлт компаниуд одоо яг өөрийнхөө эрдэм шинжилгээний ажилтны хүний нөөцтэй лабораторитой патенттэй, инновацтай энэ суурь судалгаануудыг хийдэг хүрээлэнгүүдээр ажил үйлчлэгээ үүсгэх ийм чадваргүй болсон байна. Ийм чадваргүй болсон. За тийм учраас бол одоо энэ асуудлыг энэ бодлогын одоо энэ асуудлуудыг бодлогын алдааг засаж залруулж орж ирсэн энэ хуулийг л бид нар ярьж байгаа. Тэгэхээр өнөөдөр бид нар шинжилгээ ухаанд оруулсан хувь нэмэр гэдгийг өнөөдөр эдийн засгийн одоо тоогоор нь эдийн засгийн юугаар нь үзүүлэлтээр нь эдийн засгийн өгөөжөөр нь одоо хэмжих цаг бий болсон гэж бодсон. Би зөвхөн нэг хэн жишээ дурдъя. Одоо сүүлийн 10 жил шинжилгээ ухааны технологийн сангаас 170 орчим тэрбум төгрөгөөр 4000 гаруй судалгаа санхүүжүүлсэн байна. А гэтэл энэ 4000 одоо санхүүжүүлсэн энэ судалгаанаас гарсан энэ патентууд, энэ ашигтай завгрууд, энэ инновацууд өнөөдөр улс орны одоо эдийн засгийн үйл ажиллагаанд нэвтрч чадахгүй байх энэ тогтолцоо, санхүүжилтийн тогтолцоо бид нар одоо ингэж хийсэн байна. Тийм учраас бол бидний энэ бодлогын хэмжээнд зарцуулж байгаа энэ одоо өчтөрийн төсвийн банкны хороон дээр гарсан энэ үйл ойлголцлыг одоо манай улсын хурлын гишүүд маань дэмжиж одоо саналаа өгнө гэж ойлгож байгаа. Та бүгдийг Монголын бүх эрдэм шинжилгээний ажилтнад шинжилгээ ухааны салбар одоо ингээд хараа сууж байна гэдэг бас би хэлье. Хамгийн сүүлийн жишээ гэхэд одоо жишээ нь шинжилгээ ухааны салбарт тогтвортой суурь судалгаа хийсний үр дүн би ганцхан жишээ дурдж хэлье. Дархны 144 гэдэг сортыг хийх гэж манай шинжилгээ ухааны салбарынхан 15 жил зарцуулсан байна. 24 төрөөр зарцуулсан байна. А гэтэл энэ зарцуулсны үр дүн өнөөдөр бид нар жил бүхэн 10 тэрбум төгрөгийн одоо эдийн засгийн өгөөжийг хүртээ сууж байгаа. Зөвхөн газар тариалангийн салбарт зөвхөн нэг сортоос хүртэж байгаа одоо өгөөж ийм өндөр түвшинд төрсэн байна. Өнөөдөр өлөг шилжүүлэн суулгах мэс заслыг тэр судалгаануудыг өнөөдөр шинжилгээ ухааны технологийн сангаар бид нар санхүүжүүлсэн. Тэрний үр дүн өнөөдөр монголчууд хэдэн 100,000 хүмүүс гадаадад явж илгээ шилжүүлдэг байсан усууд өнөөдөр эх орондоо илгээ шилжүүлэх энэ том боломжуудыг олгосон. Би зөвхөн сүүлийн үед хийгдсэн хоёрхан судалгаа шинжилгээний үр дүн зарлаж байгаа. Энэ мэтлэнгээр одоо шинжилгээ ухаан төгтөгдөж байгаа одоо улсын үйл төрийн үн. За сайн байна. 6 дахь санал хураалт байгаа. Давж өргөн мэдүүлсэн 9 хууль батлахын 6 дахь санал дээр энэ асуудлыг ярьнаа гэхдээ шинжилгээ ухаанаа дэмжиж аа гэж байна. Сайн. За одоо давааж онцгийн сарын гэрлэх шүү.